Эрхэт Монгол улсад улс төрийн хүчин уусан байгуулагчны Монгол ардны намын 98 жилийн эх орончдын өдөрт зориулсан хүчит бөхийн зүүн талын тэргүү магнайт Улсаамгийн ховд сумын харьяат Сүхбаатар аймгийн онцгой байдлын хэдис Хэмээн констракшн компани вөх улсын аварга Батсуураа магнайт дэвэгчи мандан бадрах машдыгаа хамшигтай өргөөнөөс алдар цолон дуудагч улуутан нэдэм байсгалтай одан думан артихан нундас хүчилтаран онцгойрын шалгарч шантас шөрмөс өрдөн төрсөн өсөн нэмэх өрнөн дэлгэрэх хурцсан шаламгай хуурны шөвөгч цогцолыг вайсуулагч энэд хөргөн зэнгэд баярлаад би түгээмэл явхнаа үрдүүлэгч өсгөдөрнөн загт Монгол улсын орсон Батсуураа энэд хөргөн зэнгэд баярлаад би хүчит бөхийн марун надын дээгүүрт байгаа Сүхбаатар аймгийн асгад сумын харьяат аймгийн зайг мөгийг амдан авч олоон дэмэн үзэгчдийн өмнө урамныг оролдуулан гэж өнөчиг уцан барилдааны зүүн талын асуулт сонсоод бөхийн сонсё эрхэт Монгол улсад Монгол ардын уусан байгуулагчны бүхтөрн намын жилийн хөлсөстэм майрын өдөрт зориулсан хүчит бөхийн марун талын тэргүү магнайт хэнтэнгийн өмнө дэлгэр сумын харьяат хамхинтийн өргөд жаниух улсын арслан оюун болдоо манлайдам дэхэмэндам бодрох машдыгаа хэмшигтэй өргөөнөөс солон дуудагч унутан жилийн майсгалантай багт мгэрмгээ атар зөрөгтөө үнэн итгэлт олоон артихан нас хүчитларан онцгойдын шалгарч шандас шөрмөс өрдөн төрсөн нэх өргөн мойр сангид наатмын түгээмэл завтланг бүрдүүлэгч баяр наатмын магнаа цогцолыг батруулагч өрнөн дэлгэрэх сүннэмих үлэмжи батрах саруул сайжрах улсын арслан оюун болдоо баярлалаа хүчит бөхийн зүүн талын дээгүүрт байгаа Сүхбаатар аймгийн онгон сумын харьяат жавхлан дэвжээний аймгийн арслан өсгөөйрийн амдан авч олоон үзэгчтэй хан өмнөрөн михийг оролдуулан хийж
хүчит зориултыг За Монголын их орончдын өдөр Монгол Ардын намуусан байгуулагдсны 98 жилийн ойролцоогч хүчит бөхийн барилдааны 3-ын даваа хэлс бөхийн барилдааны эрхэм хүндэт үзэгчтэй хүчит бөхийн барилдааны 3-ын даваа өргөжилж байна. За улсын арцагангаа улсын чин даваа ачрыг бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан. Нэлээд үзэгчдийг одоо шуугуулсан ийм сонирхолтой барилдаан болох төлөвтэй. Ямар ч байсан хоёр бөхийн барилдаан бол элэг усны барьсан дүрээ давлаа. За үе тэнгийн залуу улсууд одоо төрүүчийн барилдаанд таарсан. Нэг унсан үнэн амлаж алдаа оноогоо нөхтөл одоо засах тийм залруулах зүйл бол одоо байдаг. Тэр утгаараа одоо хангаа харьцаагаа даваа ачрын чин амлсан байх. энэ даваанд одоо даагааны хэлж амлаж авсан байгаа улсын чин даваа ачрыг Улсын зангус хоёр баян онгор аймгийн редо хаймгийн зан давуу самбуугийн бям устэрэнг бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан. Барилдахаар орчглээ. Улсын орсон оюун болдоо Согват аймгийн онгос редо хаймгийн орсон ямдаржин ус хоёрыг амлсан. Улсын арцаг толбоонд даваанд аймгийн арцаг баярыг амлчээ. Аймгийн арцаг эрхэм баяр бөхийн барилдааны 2-ын даваанд улсын чин Болдбаатарын бачиргалыг өвдөг ширөөдүүлсэн. Согват аймгийн Монгол сумын ямдаржин ус хоёрыг амлчихсан. Улсын арцаг хангаа улсын чин даваа ачрын 2-ын барилдааны элэг усны барьсан дүрлээ. Сайн хоёрын барилдаан бол ус мэлэн одоо сонирхолтой сайхан барилдаан болох бах. Бахтай тийм барилдаан болох сууйлаад хөндөр сууйлаад мөхийн гүйцээлээ. Сайн хөндөр сууйлсанд гарын зэрүүлээ суулж хөөгөө ташлагдуулгдсан. Улсын арцаг Батулцын аймгийн чин эрхэм баяр 2-ын барилдаан. Улс аймгийн зүүн говс Мариат аймгийн чин тогтхын хөө аймгийн чин эрхэм баяр 2-ын даваанд улсын арцаг Батсын яг өвдөг ширөөдүүлсэн. Улсын арцаг хангаа улсын чин даваа ачрын 2-ын барилдааны элэг усны барьсан дүрчээ. Хурхамгийн маяг сумын грият адрес спортын хоро Холсын харцаган толго Улсын арцаг толбоо хөнтөр сууйлаад аймгийн арцаг эрхэм баярыг 3-ын даваанд өвдөг ширөөдүүлсэн барилдааныг харууллаа. Улсын арцаг Батулцын аймгийн арцаг аймгийн чин эрхэм баяр 2-ын барилдаан Синжигний университет ажиллагдууллаа. Улсын орсон оюун болд аймгийн орсон ус хоёрыг бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан барьсуулааслаа. Дэвэн улсын арцаг Мөнгөнбаатар аймгийн орсон Мустафыг амлжээ. Улсын арцаг хангаан даваанд улсын чин даваа ачрыг амлж авсан хоёр бөхийн барилдааны элэг усны барьсан дүрсэн. Ер нь одоо сайн барилдаж өгчүүд нэг одоо санамсаргүй барилдаж яваад нэг унчхаараа бушуухан дараагийн даваанд нэг дараагийн барилдаан болоосаа тэр барилдаанд таарч барилдах юмсан гэж одоо Ахмад өгчүүд удаас ярьж байгааг бол олонтоо сонсож байсан юм байна. Алдартай 6 заануудын нэг улсын авраг сумын аваар гэтэл одоо Агван сандангийн Согватад өвдөг ширөөд очихоо дараагийн барилдаан хурдан болоосаа хурдан дараагийн барилдаан болж нэг давж үйж санаа амардаг байсан гэж одоо нэгэн ярилцлаган дээр дурдсан байдаг. Энэ бол одоо цэвэр сайхан шудраг өрсөлдөөн. Улсын арцагыг сэрэн бөхийн барилдааны 3-ын даваанд Аранга аймгийн их тамирсан редо аймгийн орсон Батхэрлийг амлж авсан хоёр их барьсан дүрээгүү явна. За баян онгор аймгийн Баацхан самаас улсын алдар султай бөгчүүд улсын чин Агваны нарав улсын чин Нямжансан гэж одоо өдөр шалмгайр чин улсын чин Нямжансан гэж улсын баяр наадамд 2 удаа давдавсан чин би.
Улсын ярцаг батэрдэн бөхийн барилдааны 3 даваан Төв аймгийн эрдэнэ зандсан бариа дүнжин гарав дэвчээний аймгийн зам мигмарын тэгш үерийг амлж авсан хожуулсан барилдаж байна. Улсын ярцаг ангай зүүн талдаа давхан суугатаа бариад авчаа. Улсын авраг батсуур бөхийн барилдаа аймгийн зан чулуун төмрийн инкмөнхийг амлсан. Улсын ярцаг ангай улсын чин даваа ачир хоёрын барилдаан гэлэг үсний барилдаа барилдаан өргөжлөсөөр байна. Намын хамт олон орончдын өдөр Монгол Ардын нам үсэн байгуулагдсны 98 жилийн ом баярын мэндийг хүргье. Монгол Ардын намын нарийн бичгэн дараа батэн гэс гэсэн байна. Улсын ярцаг батулцээ Улс аймгийн зүүн говьсон Мариа аймгийн чин эрхэн баяр хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. Улсын зан өсгөр аймгийн зам Бямсрын хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. Аймгийн зам Бямсрын гэвэл одоо сайхан бас артай бөхийн удамтай баян аймгийн Баацгансан Мариа улсын чин агваны Норвын чингийн удмын бөхөө. Улсын авраг батсуур аймгийн зам За барьцгүй дахимдаад мэхэн гүйцээч байна. Улс аймгийн овцсон Мариа бөхийн овснуур галын бөх Монгол улсын авраг намсрайжвын батсуур аймгийн зан инкмөнкөр 3 давлаа. Тун басал зэрэгхэн барилдаантай бөхтэйгээр өлгийн үсүр сайтай саяулуудаа барай зэрэн дээр барьцгүй дахимдаад авсан. Улсын орсон оюун болд аймгийн орсон өсөх хоёрын барилдаан барьсуулаас цаар явна. улсын чин инк хоёр аймгийн орсон мөнгө тогтхыг улсын чин батсарыг аймгийн хурцлсан бэрхийг улсын чин анар Сохватар аймгийн онгонсон Мариата жавхлан дүүхийн дэвчээний бөх аймгийн орсон нямдарчин өсөх хоёр улсын орсон оюун болдоор 3 давлаа. айн контролтон итгэлтэй сайхан барилдаж байна. За сувд шигшээд мордоо явахтан дагуулаа мөшгөж байна. Сохватар аймгийн онгонсон Мариата гэлчин спорт жавхлан дэвчээний бөх аймгийн орсон нямдарчин өсөх хоёр улсын орсон оюун болдоор 3 давлаа. За өнөөдрийн барилдаанд үзүүр түрүүнд л одоо харж байсан бөх улсын орсон оюун болдоор төгшрөөдлөө. Улсын ярцаг батулцээ аймгийн чин эрхэн баяр хоёрын барилдаан сэнжигний барилдаа барилдаа өргөжлөсөөр явна. За зүүн талдаа мошга болгоод авсан юм байна. Улсын ярцаг батар шүүхийн барилдааны 3 даваанд аймгийн чин амар санаа гамалж авсан хоёр үхийн барилдаан тал байгуулж байна. Аймгийн чин амар санаа 2 даваанд улсын чин заяа мантхыг төгшрөөд улсан. Даваа ачрууд баруун гараа эзэг үсний барьсан дүрцээс харагдаж байна. Цагаан сарын барилдаанд өөрөө ус дайрч яваад хариу мордоо нэхэнд орж унсан даагааны гэж Шоронгохой жилийн анхны барилдааны өдөртийн өдрийн барилдааны 3 даваанд хамжиж өрөлдөж байна. Залуу улсуудын хувьд сайхан барилдаан бариа зэрэг тагилсан. За даваа ачаар суугатаа бариад авлаа. Хайвэрлээ. За шонжоо бацхан төвжний захтар зайлаа. Ховд аймгийн буянсан Мариата ургацгөрөл одгөрөө пимбөх улсын ярцаг оргхийн ангай улсын чин даваа ачраар 3 давлаа. За үе дэнгийн улсууд одоо энэ байтугай одоо хоорондоо бас олон удаа барилдана. Та сайн барилдаж байгаа бүх одоо нэг бөхөд унчхаараа бас тэрийг даагаана гэж амалдаг тохиолдлууд бас зөндөөл байдаг. Ховд аймгийн зэрэгсэн Мариата болгон өгөөж гамбаны бөх улсын ярцаг баяр үгийн батулцын аймгийн чин эрхэн баяраар 3 давчаа. Төв аймгийн эрдэнэсэн Мариа төхөнчлөө төрөлдөөний улсын хэмжээний мастер аймгийн орсон мэд сайхан улсын өсгөрний чин Бачалуунаар сая 3 давлаа.
За нэг нь өтгий хоёр нэг чих хүч гаргалгүй Бачалуунаа чин өвдөг широодлоо. За өргөөнөөний үргэлжилд улсын чин анар улсын чин бачиргалыг улсын чин хөгжил Сайн улсын чин таачир аймгийн орос оргил баатар баруун талдаа сугдаж хайрлаа. Хэтэрхийг барьсандаа шунаж чаваад өрөн татуулч байна. За бүхэн аймгийн алдар ханс Мариад улсын чин таачир давж аймгийн зан оргил баатар өвдөг широодлоо. Дайрсан сайхан хүчийн дагуулаа татунгуйлдад очлаа. Улсын чин инх хоёр бүхэн барилдааны 3 индаванд аймгийн орсон мөнгө тогтохыг хамлж авсан хоёр бүх барьсуулаас алсаар дэвнэ. Алси арцаг мөнгөн баатрын барилдаан гэлэг үсэнжигний барьцтай аймгийн орсон Мустафыг 3 индаванд амлсан. За гарын зэрүүлээд барьцгүйнийг баруун талдаа хавсраад дутуулсан улсын чин одоо хоёр аймгийн орсон ууган давааг. Алси арцаг Уланбаяр аймгийн зан төрбөл хоёрын барилдаа элэг үсний барьсан дүрлээ. Өргөөн давааны төгсгөлд тонсон онолтор байлгаар болсон байна. Аймгийн ирсэн баян мөнхраарай. Аймгийн ирсэн баян мөнх. Улсын чин Жоломбот бүхэн барилдааны 3 индаванд аймгийн орсон отхон төгсгийг амлж авсан зүүн талдаа сугатаа бариад авсан барьцтай. Тэр цаа талд барилдатай барилдаа үргэлжилсээр явна. Улсын арцаг бэгсрэн аймгийн орсон Батгэрэл хоёрын барилдаа элэг үсний барьсан дүрлээ. Хорсарсан Мөнгөнбаатар аймгийн орсон Мустаф хоёрын барилдаан зүүн талаар онцлогсон байдалтай барилдаа үргэлжилсээр явна. За Мөнгөнбаатар нь гараж чичгэж магадгүй барьсан дүрсэн. Улсын арцаг Баатар завхан аймгийн тосон зэнгэлсэн Мариад алдар спорт орооны бүх аймгийн чин амар санааг амлсан хоёр бүхэн барилдаан барьсадарлаа. Агуурсарсан улсын арцаг Мөнгөнбаатарын барилдаан зүүн талаар онцлогсон хавир чичгэж магадгүй. Өөрийнхөө үндсэн барьсанд бол хүрсэн энэ механизм хууль дүрмэг сайтай өхийлдэж магадгүй. Өхийлдэн гар чин хавир нь хууль дүрмэг сайтай тэр өхийлдэж магадгүй. Гарчлаа. Улсын арцаг Мөнгөнбаатар аймгийн орсон Мустафаар 3 давлаа. Улсын зан өсгөр аймгийн зам бямсрын хоёрын барилдаан элэг үсний барьцтай дэлгэсний зүүн гар талд барилдалтай өргөжөлж байна. За улсын арцаг урал очрын ган долго бүхэн барилдааны 3 индаванд Харанга аймгийн дээрээс Мариад бүхүүлэгтэй бичээний бүх аймгийн зам болдгэрлийг бүхэн барилдааны 3 индаванд амлсан. Чулуунбат начин зүүн талдаа нэг сугдаж мушгаад туудлаа. Ахиад ч мушгаа эрхийг байхгүй дээ. Улсын арцаган долго аймгийн зам болдгэрэл хоёрын барилдаан баруун талаар онцлоглоо. За одоо хоёр начин аймгийн орсон ууган давааг амлсан гэрэн зайгөлгүй өгөөл явна. За улсын чин одоо хоёр аймгийн орсон ууган даваагаар давлаа. Өмнөгөө аймгийн хангорсон Мариата Сэвсгтүчний инкис хөл 350 дугаар ангижны корпорацийн бүх Монгол улсын чин Сэдэн базарын одоо хоёр аймгийн орсон ууган даваагаар 3 давлаа. Авдруулжин барьснаас сэрүү барьснаас шатоо сайхан барилдаантай барилдадаг юм бөхөө улсын чин одоо хоёр 1974 улсын баяр наадам 6 давсан Өмнөгөө аймгийн Мортүрвэ гэж одоогоор харцаг солны болз дангасан улсын өсгөр начин Бүрвэ начингийн удмын бөхөө улсын чин өгчрэнгэр бүхэн барилдааны 3 индаванд улсын чин Дархан Батыг амлж авсан зүүн талаар анзалгоод элэг үсний барьцтай
барилдаан өргөлжсээр байна. Улсын ард цагбыг эсрэг аймгийн арсан Батгэрэл 2-ын барилдаан барьсадарлаа. За шууд өгсөн барьсан бярдаж өнтөрөө дамжиж арднагаар давж байна. Улсын ард цаг өрөл очрын ган дулаг аймгийн зам болдгэрлээр 3 удавлаа. Улсын ард цаг дандин бүрийн Батэрдний барилдаан одоо зүүн талаар анзаалга шууд өгсөн барьсан дөрч барилдахаар боллоо. Төв аймгийн эрдэнэ зонцсон барилдах аймгийн зам мягмарын тэгш баяртай үжүүлсэн барилдаж байгаа. Дайм бөхийн дэвчээ өдөөжхийн сургуулийн оюутан улсын эчин чимэд бандангийн барилдаан саялгсан зориулсахаар өнгөрлөө. Улсын эчин даваа самбуугийн өнхөөр аймгийн арсан жөөжин сөрөнгийн мөнгө тогтохыг бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан. Мөнгө тогтохч усалыг сайхан шаламгай барилдаантай арслан. Улсын ард цагбыг эсрэг аймгийн арсан Батгэрэл 2-ын барилдаан барьсадарлаа. За Батгэрэл бол хүнд бяртаа болдгоо хүний хийсмэхэндийг үлдцтэй ийм бөхөө. Өсхөө ирсэн баруун гарлаараа давуулаа бариад авсан толгой сугандаагоор зориулээд гуйдчих үстэй. За бэм бүсрэн болыг шуудгийг хал зурдаас нь өсхөө ирзаныг сөрөө шуудагдсан учраас нэг яаран гуйдахгүй шиг байна. Зүгээр толгой баруун сугандаагоор зориулж гарч ирээд гуйдахыг бол байхгүй өсхөө ирсэн. Хамаагүй бас гуйдах гэж унах юм бол сэжчихэж заа гуйдлаа. Жохон зориг мотал гуйдаад байна өсхөө ирсэн. Бас л идэ барилдаж явах үедээ бас л хөнгөн гуйддаг байсан. Гуйд нь хутга нь ер нь бас хөнгөн жингийн бөгшгөл одоо шаламгай сайхан барилдадаг юм бөхөө. Улсын ард цаг Батэрдэн аймгийн зам тэгш баярнаар зүүн талаар анзаалгасан байдалтай барилдаа өргөжсөөр явна. За сокотч мөн сайхан сугдлаа да. Улсын эчин зэрэг бүхэн барилдааны 3-ын даваанд турсарсан сокотыг амлж авсан. Засуулууд нь очоод голлуулчмаар дарагдана. аймгийн арсан Сумьяват аймгийн арсан Хүрүүгээр 2-ын барилдаан 3-ын даваанд одоо энэ жамлалгүй хоорондоо онолтоор барилдаж байгаа. Энэ 2 бүхэн барилдаан болыг сонирхолтой сайхан барилдаан болно доо. Дорнод аймгийн дашвал барсан мөрөд гэгшүүлсэн өгжилсэн степ гол компани бах улсын эчин дөржин анара улсын эчин баяр сайхны бачиргалаар 3 удавлаа. За 3-ын давааны төгсгөл дээр аймгийн урс арсан ууган баяр аймгийн арсаг бүр өдөрчтэй аймгийн арсан Дөмөн Дөмбөрөл цэргийн арсаг Дүг өдөрчтэй аймгийн арсан Бүрүүгэрд аймгийн арсан Сумьяваттай аймгийн арсан Цэрэнбатын сандагдорж аймгийн арсан Зогт гэрэлтэй аймгийн арсан Сайхан Жиргал аймгийн арсан Ганбаатартай тус 3-ын давааны төгсгөл дээр одоо хэн ч ямалалгүй эдгээр аймгийн золтонгод бол хоорондоо онолтоор барилдацгааж байна. Их үзүүштэй галгарсан сайхан барилдаан болох нь бол тодорхой. Овс аймгийн өндөр ангайсан өрөөд бүхэн овс нургал имбөх аймгийн арсан дандингийн догтох жаргал улсын эчин амар жаргалаар 3 удавлаа. За амар жаргал бол өөрийнхөө хүчиндээ л одоо хөдөлгөөндөө унлаа. За шууд өгсөн мөрсөн татаж гарч ирээд авчвэн завхан аймгийн өмөр өгсөн Мария төхөө улсын арсаг дандин бүрийн Батэрдэн аймгийн зан тэгш баяраар 3 удавлаа. аймгийн зан тэгш баяраар
Улсын зан ус хоёр аймгийн зам бямсрын хоёрын барилдаан бас нэлээд л удаа ширч байна. Одоо баруун талаар онцлогож барилдах гэж байгаа. Улсын аймгийн өндөр хангасан яа тог аймгаас тогтчор улсын чин амар жаргалаар даваад өгдөрлөө. Орсарсан Сокот улсын чин серийг хоёрын барилдаан Сокот вердаж баруун талдаа суугдаж нэг мөшгөд тууцсан. Уулын сайхан часаргаж барилдах гэдэг гондаа тэгээд баруун талдаа лавхан суугатаа бариад авсан. Тахимдаа туулсан. За дамжаад өөр ард нь гарлаа бүрүүгээр дөрслөн. Хонгодоо тоолоо. Савар тахимдаад. Сайн үнэхээр их сонирхолтой барилдаан боллоо. Бөхийн үед одоо улсын ард цаг анзаргийн гавыг улсын чин усны хэм байлжны хоёр яг нэг иймэрхүү барилдаан болж байсан. Ард нь гарсан сая Сумья бат бол одоо тахимдсан зөрөөд гараараа тахимдсан. Тахимдсаар явсаар годыг одоо дээр нь тусчихж байна. Болгон аймгийн орхон Мариат, Болгон анд бичээний бүх аймгийн орсон Сумья бат, аймгийн орсон бүрүүгээр даваад өгтөөрлөө. Савхан аймгийн тосон зэнгэлсэн Маридох аймгийн чин амар санаа улсын арцаг Баатарчаар 3 давлаа. Аярнасад өнөөдрийн барилдаан дээгүүр барилдаж хулуул гэж одоо Баатарчийг харж байсан ч одоо 3-ын даванд аймгийн чин амар санаа давдаг широодлоо. За аяр өхийн барилдаан хайбирч дөрөв хөллүүлсэн байна. За эндээ сугдаа тахимдаад ирсэн бүрүүгээр сугдаж тахимдаад. За мөр ингээд бүр тойроод бараг дамжаад ард нь гарсан. За тойроод одоо зүүн талд нь шисээд хонгодсон байна. Хонгодоод тууцсан дөрөв хөллүүлсэн. Сумья бат урагшаан дөрөв хөллүүлсэн. За энэ дээрээс л одоо гол хаях нөхцөл бүрдэн. За энэ зүүн гартлаараа одоо ингээд тахимдсан. За энэ тахимдаа бол сүрхий наацтай явсаар байгаа. Одоо дотор нь сүлжиж хутгаа болоод давхар тахимдаа дээр нь тусч үлдсэн байна. 2005 онд Улаанбаатар хотод Монгол өхөө өргөнд болсон барилдаан дээр улсын арцаг анзаргийн гавыг улсын чин балжин нэмийг яг ингэж хийж байсан. За амарсын чин өргөө татаад мордлоо. За одоо шогтойгоор болсон. Харанга аймгийн жил улсын Мариат бурхан буутай группийн бүх улсын чин Баатарын амарцыя аймгийн орсон Баян мөнхөөр 3 давлаа. За нард нь гарч уршаа хөнтөрөө дөвдөглөө. Хөвсгөл аймгийн шинэ өдөрсөн Мариат эрдэнэ тулганы цахилгаан дугуйг сүлжээ төрийн өмчт компани бүх аймгийн орсон Цэрэнбатын сандаг өдөрч аймгийн орсон цогтгөрлөөр 3 давлаа. За машга түрээ төгөөсөн улсын чин Чулуунбат аймгийн орсон Отхон дэгэс хоёрын барилдаан барьсадарлаа. За бэгцэрэн харцаг аймгийн орслон Батхэрлээ саялцах барьсыг сонгож барилдахаар болсон өргөлөө. За бэгцэрэн ч сүрхий тесэрч барилдадаг бөхтөө яртаа өргөж машгаад мхэн гүцээлээ. Савхан аймгийн Отгонсон Мариат аян бөхийн дэвжээний улсын арцаг дөрмөнхийн бэгцэрэн аймгийн орсон Батхэрлээр 3 давлаа. Улсын чин серик аймгийн урсарсан Сокотыг бөхийн барилдааны 3-ын даванд амлсан. За улсын чин Вандан сэрэн Говьсонбор аймгийн Яриадох аймгийн орсон Ангитрийн Мөнхөө Баатрыг амлсан барилдаж байгаа. Улсын чин Өгчрэнгэр улсын чин Дархан Батыг амлсан хоёр бөхийн барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжилж байгаа. Элэг үсний барьсан суугаад Чэжин сөхөжин хонгон суухад тууж байгаа Өгчрэнгэр начин. За Монгол улсын зам өнгө сайхны өсөх үеэр Баян аймгийн Яриадох аймгийн зам бямсрын хоёрын барилдаан нэлээд удаа ширч байгаа. Улс аймгийн төрөлсөн Мариат насны зам компани бүх улсын чин даваа самбуугийн өнгө үеэр аймгийн орсон мөнгө тогтохоор 3 давлаа. Хараад Эрсэлийн 94 жилийн он баяр наатмаар улсын зам Батмонкоор давлууч Монгол улсын эзэн тулыг үрдсэн бүх улсын чин өнгө үеэр улсын чин Жэмэд бандан бөхийн барилдааны 3-ын даванд Өвсгөл аймгийн мөрөнд тогтсон Мариат цагаан уулын магнит компани бүх аймгийн орсон Баасан живийг амлж авсан хоёр хөрсөлөөсөлдөө дэвна. Асхуу ирсэн аялцах хөрсөл сонгож барилдаж байгаа. Мордлоо. Болгон аймгийн мөргөн гайсан Мариат Хилчин спорт орооны бүх Монгол улсын зам өнгө сайхны өсөх хоёр аймгийн зам бямсрэнгээр 3 давлаа.
За Сэлэнг аймгийн Ари 5 хаан бөхийн дэвжээний аймгийн зан даваа даржийн төрөлд улсын ярцаг улам баяраар горовдовлаа. Аймгийн орсон мөнгө төгтөх зүүн талдаа давхар тохсон тохон дээр нь өргөж мушгаад голлоо дүрээд арьдсан байна. Энх хоёр начин аймгийн орсон мөнгө төгтөхийг 3 давсан барилдааныг харууллаа. Аймгийн орсон сайхан жиргал аймгийн орсон Ганбаатар нар 3 давааны төгсөлдөр тунсан зүүн талаар онцолгоо шуудагны барьсан дөрчээ. За Ганбаатараас бол шуудагдсан барьснаас ерөнхийдөө их тамиртай бэрдэж барилдадаг юм бөхөө. За сайхан жиргал орсон бол ер нь хэвгүй барилдаантай элэг ус энжигний байсан сөрхөө эвгүй дунгуйлж татдаг. Барьцгүй ус шилдэж тахимдах мэхийг өсвөлэн даамга хийдэг. Сайн барилдаж Арслан. За хурс арсан сахватын өвдөж одоо ингэ чацархаад барилдах юм бол ч одоо бас л элбэг дөвхөл харагдаж байна. Хурсарсан мэжил сэрэн давхар шуудагны барьцтай байгаа маасан дөржин чин түрээд хөөлөө. Улсын чин өгчрэнгэр улсын чин дархан бат хоёрын барилдаан зүүн талаар онцлогсон элэг улсны барьцтай барилдаан үргэлжилсээр ява. Аймгийн орсон төмөн дэмбэрлэн даванда цэргийн орсон төмөн дүгүр дөржтой нь олтаарсан. Аймгийн орсон Ганбаатар аймгийн орсон сайхан жиргал хоёрын барилдаан барьцаадарлаа. Аймгийн орсон Ганбаатар аймгийн орсон сайхан жиргал хоёрын барилдаан зүүн талаар онцолгоо дан шуудагны барьцнаас барилдаа үргэлжлэхээр боллоо. Улсын чин Сэрик аймгийн урс орсон Сүхбат хоёрын барилдаан барьцаарсан. За дотоордан авирлаа. Согондон сэжээ тэндээсэн данжиж нэг онгон суугаад туудсан аймгийн орсон төмөндөн барилдаа. Сайхан жиргал зүүн талдаа хавирилаа дутуудлаа. За Ганбаатар зөрөө думардсан дутуудлаа. За мартоо дайрсан давлаа. Голсон брамги ариат хэгшүүзэн өгжилсэн гимбөхөө. Аймгийн орсон ангитрийн мөнхөө адралавж улсын чин вандан сэрэн өвдөжрөдлөө. Тон сайхан затгай дуухан барилдаантай бөх аймгийн орсон мөнхөө адралсан. Болгон аймгийн Монголсын Мари дөхөн жудоо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөхөөр өрн дэлгэрхэн чин инквата аймгийн орсон тангатаар горовдовлаа. За бүр өдөр жингэж байгаа зүүн талдан зайлж хөмөрлөө. Өмөрөд туудсан. Зайлж хавирлаад туудлаа. За сөрхөнийг мохор донгороо ирж магадгүй холоос тогтлоод туудлаа. За улсын чин Сэрик аймгийн урс орсон Сүхбатыг аялцах барьснаас мордож таарад мэхэнгөөцөлээ. Баян өлгийн аймгийн Улаангоссон Мари шүүгийн шийдвэр гүйцэтгэхэрийн газрын 439 дугаар ангийн бөх улсын чин Сэрик урс орсон Сүхбатаар горовдовлаа. За улсын чин Чулуунбат бөхийн барилдааны 3 даваанд аймгийн орсон отхон төгсийг аялцах барьснаас давсан.
За хуруцарсан ууган баяр аймгийн ярцаг бүрэн өдөрж хоёрын барилдааны давтаа харуулж байна. За зүүн талдаа зайлаад туудсан. За эндээс л одоо холоос зүтгэж зүүн талдаа холоос зүтгэж тогсон, тохоомолторсон. Улсын эчин өгчрөнгөр улсын эчин дархан бат хоёрын барилдаан Сэнжигний верцнаас барилдаа өргөжилж байгаа аймгийн орсон дүмэн дэම්бэрэл аймгийн арцаг дөгөрдөр хоёрын барилдаан зүүн талаар онцлогсон толгой зөрүүлээд баруун онцлогооны барилсан жилжлээ дөгөрдөрч верцэдэрлаа. Аймгийн орсон дүмэн дэම්бэрэл аймгийн арцаг дөгөрдөрчнөр баруун талаар онцлогоо шуудганы барьсан дүрлээ. За улсын эчин гамбалтын баасан дорч хорсарсан ижил сүрэнгээс аялцах барьсан сонгож өрөлт гарвалсан. Улсын эчин жимэд мандам бүхэн барилдааны 3-ын даваанд аймгийн орсон баасан живийг амлж авсан 2 бүхэн барилдааны лэн удаа ширч байгаа. Сайхан жиргаларсан аймгийн орсон Ганбаатар нар 3-ын давааны төгсгөл дээр хоорондоо тунсан. аймгийн орсон сайхан жиргалын талаар аялцах барьсан сонгож өрөлт гарвалсан. За чимэд мандам чин баруун талаар онцлоглоо. Солонгоны барьсан стахамдах мөргөж хөөхмөхүүдийг бол даамгаал хийдэг. Сайхан барьсан төрлөөд чимэд мандам чин. Эндээс дүрээ төгөөж ус магадгүй. Сайхан жиргаларсан Ганбаатараас мушиглаа. Ганбаатараас бол сайхан бяртай дулдаад ирэн сайхан тогтч байна. Мордлоо. Говьлт аймгийн дэлгэрсэн мэрэд хандашир дэвчэний аймгийн орсон сайхан жиргал аймгийн орсон Ганбаатараар 3 удавлаа. Сүлдэвийн дэвэр спорт орны аймгийн орсон сайхан жиргал улсын баярын адам тусад хэдэн чудаавас 3 удавж 4-ийн даваанд төгшрөөдсөн. Өргөөнөөс тоног хэвгүй барилдаантай юм бөхөө. аймгийн орсон дүмэн дэම්бэрэл аймгийн арцаг дөгөрдөр хоёрын барилдаан баруун талаар онцлогсон шуудагдсан байдалтай барилдаа өргөжилсээр байна. Зүүн золгооны барьсан дүмэн дэම්бэрэл толгой зөрүүлээд баруун золгооны барьсан жилжсэн. Араар нашиж мордох гээд дуудлаа. Баасан дөрж нач мордсон да дамжаад ард нь гарлаа. Савхан аймгийн баян хайрхансан мэрэд Жэм интернэшнл группийн бөхөө аймгийн орсон баасан дорч улсын эчин баасан дорч аймгийн хуруцарсан ижил сүрэнгээр 3 удавлаа. Аймгийн арцаг бүр удирж сая зүүн талдаа өмөр удавлаа. Жэнхо группийн бүх аймгийн арцаг дандан сүрэнгийн бүр удирж аймгийн хуруцарсан ууган баяраар 3 удаваа тогтоорлоо. Том барилдаан том цолтой бөхчүүдтэй ирэн усал сайн барилдадаг бөхтөө аймгийн арцаг бүр удирч аймгийн арцаг дөгөрдөрчийн талаар аялцах барьсан сонгож өрөлт гарвалсан.
Улсын эчин Жимэд бандан аймгийн орсон баасан жив 2 барилдааны барьсадарлаа. Дайын бөхийн дэвчээ өдөөчхөн дэв сургуулийн оюутан улсын эчин Жимэд бандан аймгийн арцаг дөгөрдөр жайл цохиршин сонгож урагш өнтөр мхэн гүцээлээ. Савхан аймгийн отхонсон барь дайын бөхийн дэвчээний бүх аймгийн арцаг дөгөрдөр жол аймгийн орсон төмөн дэмбэр дээр 3 удавлаа. Алдрын спортын хорооны өөхөө цэргийн арцаг дөгөрдөрж аймгийн орсон төмөн дэмбэрлэр давлаа. Улсын эчи хөгшрөнгөр улсын эчи дархан батар 3 удавсан байна. Улсын эчин Жимэд бандан аймгийн орсон баасан жив 2 барилдаа одоо баруун талаар онцлогсон байдалтай барилдаа өргөжлөсөр байна. Баасан жив орсныг өхий илтгэхэд мэгт дуудсан. За зүүн онцлогийн цэцүүд өдөрөөслөрөө бөхийн барилдааны 4-ийн даваа хэлэхэд бэлэн болсон байна. Баруун талдааны авирад туудсан улсын эчин Жимэд бандан Өчтөхийн барилдааны 4-ийн даваанд улсын авраг батсан үстэй аймгийн эчин амарсанаа улсын зам өсгөө иртэй аймгийн харцаг бүрэг дөрж улсын харцаг бат үлзийтэй цэргийн харцаг дөнгөр дөрж улсын харцаг ан тулгатай аймгийн зам төр болд улсын харцаг бат эрдэнтэй аймгийн арслан сумьяват улсын харцаг хангайтай аймгийн арслан өсгөө ир улсын харцаг золбоотой аймгийн арслан Мөнхбаатар улсын харцаг Мөнгөнбаатартай аймгийн арслан Мэнд сайхан манаас таарсан байна. Улсын эчин Жимэд бандан аймгийн арсан баасан жив 2 барилдаан 3 давааны төгсгөлдөр үлдсэн. Зүүн талдан лавхан суугатаа бариад авсан барьцаадарлаа. За засуулууд өөрөөсөө өгчүүд гарыг бөхийн барилдааны 4-ийн даваа хэлэхэд бэлэн болоод байна. Хаялцах барьцаа сонгож барилд харуулж өгч байгаа 2 бөхийн барилдаан.
Улс төрийн өвгөн өчим Монгол Ардын намын 98 жилийн эх орончдын баярын өдөр зориулсан өчтөхийн барилдааны